За 12-ийн аагийн бас байраа эзлээрэй. Сайн байцгаана уу эрхэм хүндэт эрдэмтэн багш энэхүү сургуулийг төгсөж байгаа оюутан залуучуудаа хонхны үеийн баярын мэндийг хүргье. Монгол бизнестэй сургуулийн өдрийн 15 дахь удаагийн төгсөлт Монгол бизнестэй сургуулийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн 2.5 жил 1 жилийн анхны төгсөлт ингээд төгсөгчдөө хандаж үг хэлнүү хэмээн Монгол бизнестэй сургуулийн гүйцэтгэх захирал Элдв Башир захирлыг тайснаа өрье. За юуны өмнө төрлөх сургуулийнхаа өмнөх талбайд хуран цугласан сургуулийнхаа нийт төгсөгчид, оюутан сурагчид, тэдний төрөл төрөксөд болон сургуулийнхаа нийт хамт олонд та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Төгсөлтийн мөнгөн хонхны баяр маань төгсөгчид та бүхний эрхэм хүндтэй баяр төдийгүй эдгээр он жилүүдэд та бүхэнд өөрсдийн эрдэм ухаан оюун мэдлэгээ харамгүй хайрлсан бас та бүхнийг алдарт чинь хамт зовж бас оногт чинь хамт баярлж байсан багш нар энэ сургуулийн хамт олон бид бүхний давхар баяр байдаг үлээ. Тийм ч учраас та бүхэндээ өнөөдөр дээд боловсролын диплом, Ингийн тэмдгийг төгсөж та бүхэнд нэр төртөөгөөр гардуулж байгаадаа бид бүхэн туйлын баяртай байна. Монгол бизнестэй сургуулийн төгсөгчид мөн Монгол бизнес мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн нийт төгсөгчид та бүхэн ажил амьдралын их талаад амжилттай иж эх орон ард түмэндээ ихийг бүтээж за бас сургуулийнхаа нэр хүндийг өндөрж өргөж явна гэдэгт багш нарын сургуулийн хамт олон бид бүхэн огтхонч эргэлзэхгүй байна. Ингээд нийт төгсөгчид та бүхэнд ирээдүйн их ажил үйлсэд өндөр амжилт за бас амьдралд чинь аз жаргал энэ хороогийн хамгийн сайн бүхнийг хүсье өрөөё. За Монгол бизнестэй сургуулийн 2009-оос 2010 оны хичээлийн жилд сургуулиуд төгсөж байгаа нийт оюутан залуучуудын дундаас шилдэг оюутан шилдэг ангийг бас шалгаруулах энэхүү шагналыг бас гардуулах хэмээн Монгол бизнестэй сургуулийн ерөнхий захирал Энхтэй өмгшиг урьж байна. Сэтгэлээ бас хуваалцъя гэж бодож байна. Одоо ингээд та бүгд ингээд эргүүлээ харж байхад яг 4 жилийн өмнө анги тахинда бид нар яаж хичээлдээ сууж ирсэн билээ гэдэг манаас тодгоон гэж харагдаж байна. Би яг энэ мөчөд хүн амжилтанд ирнэ яаж хүрдэг юм бэ? Амжилтанд юу нөлөөлдөг юм бэ гэдэг талаар зүгээр сэтгэл бодлоо санаа бодлоо хуваалцъя гэж бодож байна. Тэр энэ амжилтанд зөвхөн мэдлэгтэй чадвартай амжилтанд хүрдэг үү гэдэг нэг асуудал байдаг. Яг амьдрал дээр бас хараахан тийм биш. Тэгэхээр ямар хүн амжилтанд яаж хүрээд байна вэ? Тэр энэ танхимд бид нэгэн гэр бүл болон үйлдэл нөхөрс. Тэгэхээр энэ амт нөхдийнхөө энэ найз нөхдийнхөө урманд илчлэгдэж тус дэмэнд дэмжигдэн амжилтанд хүн хүрдэг юм аа. Бас нөгөө нэг асуудал бол сэтгэл байдаг. Хүн ямар ч ажлыг сэтгэл зүрхээ гаргаж хийх ёстой. Эхнээч та бидэнд бол зөөлөн суудлаа болохгүй. Ажлыг хүнд хатуу гэж гололгүй. Цагийн доогуур муу гэж
болдгоо ямар ч ажлыг хийх хэрэгтэй. Ингэж та бид нар нухлагч та бид нар ажил суралцнаа. Тэгэхээр тэр хүн ямар ч зүйлийг мэдэхгүй байж болдог. Мэдэхгүй байна гэдэг бол тийм ичгэлтэй зүйл бас биш. Харин тэрийг сурах хэрэгтэй. Сурахгүй байна гэдэг бол хамгийн ичгэлтэй зүйл гэж би боддог юм л да. Тэгэхээр энэ танхимд сонссон мэдсэн зүйлээ яг амьдрал практик дээр хослуулан илүү ихийг танин мэдэж, илүү ихийг боловсруулж, өөрсдөө байнга хөгжүүлж байгаарай гэж та бүхэндээ бас энэ үшиг захимаар байна. Ингээд та бүхэндээ цаашдын ажил хөдөлмөр өндөр их амжилтыг хүсье. Та бүхэн өнөөдөр нэг класс сургуулаа төгсөж байгаа төгсөлтийн мөч байгаа боловч амьдрал гэдэг энэ том замыг хийж байгаа хамгийн анхны алхам чинь бас энэ юм шүү гэдгийг та бүхэн манаас ухамсарлаарай. Ингээд та бүхэн ад жаргал хамгийн сайн захын бүхнийг бас хүсье гэж бодож байна. Тэгэхээр энд тус сургуулийн оюутны эрхэмлэх дөрвөн эсийн болцлыг биелүүлж сурлаг судалгааны ажилдаа амжилт гаргасан бол 2009 оны шилдэг оюутнаар Батбаатар овогдоо их тонголог шалгарсан юм байна. Их тонголог амиг урьж байна. Энэ хүн өргөмжлөл номын шагналаар дагагдсан шагнаж байна. Хүн том дагагдж байгаа юм байна. Хоёрын 2010 оны хичээлийн жилийн тэргүүний ангийн шалгаруулах ёслолыг бас бид нар гүйцэтгэх гэж байна. Тэгээд та бүхэн маань бүгд ойлгож байгаа. Энэ жилийн хувьд бас онцгой жил байсан. Манай нийт улс орныг хамарсан томуу төс төвчнгүүд бэлгэрсэн. Энэ асуудлаас үүдээ бид нар тодорхой нэг хэмжээний арга хэмжээнүүдээ бол гүйцэтгэж чадаагүй байгаа. Тийм учраас бид нар энэ юунуудаа шагналуудаа өнөөдөр гардуулж байгаа юм байна. За ингээд 2009-аас 10 оны хичээлийн жилд дөрвөн эсийн болцлыг биелүүлж судалгаа олон нийтийн ажилд амжилт гаргасан сургууль амт холноо мандалсан тул тэргүүний ангаар 2-ын ганг шалгарсан юм байна. 2-ын ангийн даргыг төлөөлөгчтэй болж байна. Удаагийн маань энэ Монгол бизнес сургуулийн маань төгсөлтийн нэг онцлог нь мэрэгжлийн сургууль үйлдвэрлэлийн төвийн маань анхны төгсөлтөд бас давтаж байгаараа маш их онцлог болж байгаа. Тэгэхээр энэ мэрэгжлийн сургууль үйлдвэрлэлийн маань бас төгсөж байгаа тэргүүний төгсөгч бас байгаа юм байна. За энэ сургуулийн хугацаанд сурлах хүмүүжил олон нийтийн ажилд анги хамтлагыг мандаалан оролцож сургуулаа онц төгсөж байгаад нь баяр хүргэж Наран толгой овогдоо хонгор цэцэг таныг тэргүүний төгсөгчөөр өргөмжилсэн байна. Заман тэргүүний төгсөгчөөр Дэсрэн овогдоо Эрдэнэжимэг тааш шагнагдж байгаа юм байна. Эрдэнэжимэг таныг өрж байна. Баяр хүргэе. дахин үргэлж баярлалаа. За одоо Монгол Бизнес сургуулиас нийт маш олон оюутнууд төгсөж байгаа. Энэхүү төгсөгчдийг төлөөлж оюутан залуучуудаа хандаж үг хэлнэ хэмээн дөрвийн А ангийн оюутан гараа таныг урьж байна. Үг хэлнэ. Хэлэх боломжийг олгосон ангатай юм байлаа. За тэгэхээр юуны өмнө ажил амьдралын гараан дээр бид нарыг айна авч ирсэн, хөтлж ирсэн багш сургуулийн хамт олон техникийн хэлжин дөрвийн А, Б, В, Г, Д ангуудын оюутнууд өнөөс баярыг хүргэхтэй хаа гэж бодож байна.
их хурдан байд юм бэ? Өөрөө одоо энэ зогсч үгүй хэлээ зогсож ихээр тэгэхээр хурдан байна. Магадгүй их хөгжилтөө илүү сайхан байсан болохоор цаг хугацаа юм хурдан явсан байх. За тэгээд дөрвийн төгсөгчдөө хөө өмнөөс өөрөө хэлбэл нийт оюутнуудаа хандаад нэг хүний афоризм байдаг энийг хэлхийг хүслээ. Юу юм гэхээр хүн чадахгүй байх нь ичмээр зүйл огт бишээ. Харин чадахгүй байх вэ гэж айж боломжийг алдах юм бол энэ хамгийн ичмээр зүйл гэсэн байдаг. Энэ зүйлийг өөрөөр хэлбэл нийт төгсөгчдийнхөө өмнөөс суралцж байгаа 3 дугаар курсын, 2 дугаар курсын, 1 дугаар курсын оюутнууд өөрөлдөл зориулж хийж байгаамаа. За тэгээд эцэст нь та бүхэн баяраар сайхан тэмдэглээрэй. Өнөөдөр бол 4 дугаар курсын төгсөгчтэй маань өдөр шүү. Тэгэхээр бөөнөрөө бут авцгаана гэж хэлье. За тэгээд алга ташлт мөн анхаалаа хандуулж урам ярьсан бүгдэнд баярлалаа. Сургуулийн сургалт хариуцсан сургалтын албаны дарга гэрэлтод багш маань одоо уншнаа. Тэн шалгалтын комиссийн 2010 оны 05 сарын 0-ны өдрийн шийдвэрийг үндэслэн тушаах нь 2009-с 2010 оны хичээлийн жилд тус сургуулийн өдрийн ангийг төгсөж парламент хичээлийг бүрэн эзэмшин дипломын ажил төгсөлтийн шалгалтаа амжилттай өгсөн хавсралт 1, 2, 3, 4, 5 дурдсан оюутнуудад эдийн засаг менежмент, зах зээл судлал, нэгтлэн модох бүртгэл, татварын хяналт нэгтлэн модох бүртгэл, банкны эдийн засаг нэгтлэн модох бүртгэл мэргэсэн бизнесийн удирдлагын бакалаврын зэрэг олгож диплом, ингийн тэмдэг гардуулсугаа. 2. Сурлагын өндөр амжилт үзүүлж 398 гоч дүнтэй төгссөн Ж гарва, 385 гоч дүнтэй төгссөн Б их тунгалаг, 379 гоч дүнтэй төгссөн З их чимэг, 378 гоч дүнтэй төгссөн М баяр дулам, 376 гоч дүнтэй төгссөн Т туул нарыг үлгэр жишээ төгсөгч, 364 гоч дүнтэй төгссөн Т чулуун чимэг, 363 гоч дүнтэй төгссөн С хулан, 363 гоч дүнтэй төгссөн М их цул нарыг шилдэг төгсдөр шалгаруулж тус баяр хүргэсгвэ. 3. Эзэмсэн мэргэжлийн амьдралд бүтээлчээр хэрэгжүүлж сургуулийнхаа нэр хүндийг өндөрт өргөж явахыг нийт төгсөгчдөө уриалсугаа. Захирал Т элдв очир. За ингээд дипломын гардуулах үйл ажиллагаагаа эхлэе. За Жамсрангийн гарва Батаадрын их тунгалаг, Задагийн их чимэг, Сүхийн туул, Тэгсөгийн чулуун чимэг, Сандгийн хулан, төгсөгчдөө баяр хүргэе. Хотын их цог. Медуин ариун чудуу. Медуин ариун чудуу. Баатар хүүгийн бэлгүүн дээр нандад доржийн батхуу. Сүрэндэвийн баярхуу. Баярхуу.
Сами бодногч одоо гэрэлд яг сайхны даваа сурам чаачамцын даваа сурам уралдааны мягмар мөх жарганы өнөр цэцэг нарийн сүрингийн хөвшин төгс андарг батнасынгийн намир сэтчүүи апантая мөх жарганы сарн цэцэг
Цэнийг хаад зөвхөн сүүчийн хоолыг зөвхөн хэмээн болж байна. За ингээд сүүчийн хоол зогсны дараа сүүчийн хоолны дараа ангигаар энэ цуврал зогсож байгаад сүүчийг хичээл яваад өдөр. За сүүчийг хичээл олцоод дараагийн арга хэмжээндээ айгүй сэтгэл хангалуун өөдрөг бас олцлоо. За ингээд сүүчийн хоолны дуус сонсгоо өдөр. 자, 이쪽도 맹물. 자, 우리가 계속 같이. 자, 외계에서 잡수시오. 사람을 읽어주시오. 자, 외계에서 말려오게 하니까, 아이! 자, 외계에서 잡수시오. 자, 외계에서 읽어주는데 힘이 있어. 아로니가 아이에서 말려오게 하는데, 앉을 때 왔어. 조금 먹을 때 왔지? 자, 아로니 아이로. 자, 아로니가 아이에서 알았어. 왔지? 자, 아로라. 자, 이거로 시대 우리 명예에서 먼저 만나. 자, 누리는 게, 자, 누리 알겠어. 자, 토마호 시대 누리 알겠어 먼저 가족 좋아하시가 알아서 돈 생각 없어. 자, 에지. 자, 힘 조금 먹었어요. 오게 해주시. 자, 들고 와. 자, 들고 오게. 자. 저거 아니라 нийт дүрийнхэнтэй амьдрал наад чанаас ирүүлэх сайн сайхан уух гэсэн ажлынхаа гараа өдрөөс өдрөө хашгаа. 자, 스피커. 어이, найзуудаа. Одоо ингээд бидний одоо бид игээ төгсөө явж байгаа ч гэсэн ажлын байран дээр гарсан гэсэн одоо холбоотой байгаа. Та эдгээр бас чадхаараа тусалж нэмчихлээ. Жохон орлогын чинь нэмэгдүүлэх ажил юу байна? Тэ? Мэргэжлийн дагуу дурслах солих ажил юу байна? Тэр чинь дуучин зүгээр холбож өгөхийг бодноо. Та эдгээр. Бэж. Одоо заяа тэргүй алсан үг хэлэн заяа. За юу юм гэхээр ерөнхийдөө бол гарваа гэдэг тэргүй нэлээд амжилт аваа явцсан юм байна юм. Үр дүн нь одоо илрээ гарч явах энэ дипломоор заяа. За тэгвэл дараагийн тэргүй маань өөрөлдвөл үйл ажиллагааг илүү өндөрт гаргаад хүрээгүй цэгтэн хүрээрээ гэж өрөөё. За өнөөдөр бас нартай сайхан аврын өдөр шин төгсөлтөө хийгээд одоо бид нар бас нэг бүтээгдэхүүнээ улстай хөлөөлөх гэж бас сайхан баяртай өдөр байна. Ингээд нийт төгсөгчдөө ангийнхандаа эрүүлэх ад жаргал сайн сайхан бүхний хүсээрэй. Тэгээ ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Ингээд танай ангийнхан болоод нэг бас босод төгсөгчдөө 20 жилийнхандаа бас хандаж нэг боондо үг хэлвэл юу гэж хэлэх вэ? Бүгдийн төгсөгчдөө баяр мэнд хүргэе. Авгаа шиг жоохон яриа авчихгүй. За Монгол бизнестэй сургуулийн одоо дөрвингээ ингээд татврын одоо хяналт шалгалтын ангийн одоо хамт олонтойгоос уулзж байна. Ингээд бас Монгол бизнестэй сургуулийн одоо түүхт 20 жилийн яваа болж байна. Тэгээд 20 жилийн яваад тохиолдуулаад бас хоёрдуудыг төлөөж ангийн дарганаас үг хэлээд анги өдөрцөн багш нас үг хэлнэ үү юм аа бас микрофоныг дамжуулж байна. Ингээд 20 жилийн яваа баярын мэндчлэгийг дэвшүүлээч гэж хүсэж байна. За баярлалаа. Ангийнхандаа 4 жил хамт явсан ангийнхандаа бүгдээрэнд нь баяр хүргэе. Тэгээд сайнтайч муутайч бүгдээрээ 4 жил хавар явсан бүгдээрэнд нь сайн сайхныг хүсээд мэрэгчлэрээ бүгдээрээ хүссэн ажилдаа ороорой гэж хүсээ өрөөё ангийнхандаа.
За. Бичиж байгаа юм уу? За тэгээ өнөөдөр мөнгөн анхны баяраа хийж байгаа Дүрэнгийн ангийнхандаа болон бүх төгсөгчдөө баярын мэнд хүргэе. Тэгээд та бүгдийн цаашдын ажил амьдрал сайн сайхан бүхнийг хүсье аа. Нэг хоёрын гурван За тэгээд энэ хурд зүгээс хамт найзууд нийт төгсөгчдөө өөрийн зүгээс сэтгэлийн зүгээс гал халуун мэндийг хүргье. Тэгээд багш нар зөрүүлж би өөрийн зүгээс сая энд сууж байгаад нэг шүлэг тэрсэн ба өөрийн зүгээс шүү. Юу шир зогоо үлээ тэрсэн. Тэгээд багш нар зөрүүлсэн шүлэг. Ихтэлхийн далай эрдмээр давталж энгүй хорвоогийн сүүдэр домоор гэрэлтгэд шатрын хөлөг шиг хорвоогийн буудал өгөн шаштрын гоодос илсэн агуу мэргэд заримдаа би багшийг ан бурхан гэж боддог зөвлөшгүй хорвоод хөргөгч шидтэн гэж сандаг ухаанл өгч эдэм хайрлсан ачтан гэж хүндэлдэг уучин мэн хорвоод ижигээ гэж хүндэлдэг багшийн алдар цусаар үнэлэгдэх баатрын гавьяа шиг бишгэлээ цуун дуурсагдах шавийнхаан алдраар хэмжигдэг магад тэр багшийн нэр нь тодроогүй байж орхолгож маргааштан итгэж мартан амьдэрдэг домог шиг багшийн алдар өндөр гараагүй даруу бидний сэтгэл ухаан суугаагүй гинэн далаа хайр эрдэмтэй хослохын нагуу дэлхийн ирээдүй багшаас хамаархан үнэ. Энэ одоодаа визиттэй сургуулийн маркетинг түүнийхээ үгийг бас мэдчихээ болох бас дэвшүүлэн хэмээн хүсэж байгаа сургуулийн агентлагчсан бас мэдчихээ дэвшүүлэх байх хоёрын хэмжигчсэн бас мэдчихээ дэвшүүлэх байх гэж би бодож байна. Ингээд дараагийн мэдчихээ болоод нээцтэй байгаа би бол нээцтэй телефоныг одоо ингээд үлдээ. Манай эдгээр очиж ахмаа мэдчихээ дэвшүүлэх болсон байна. Бүгд агуулж өгсөөрэй. За ингээд сургуулийнхаа төгсөгч оюутан хүмүүстэй харахад битээ хонжлуулаад өөрөө яг төгсчөөсдөө сайхан үеийн эцэг шиг хаалгадаг гэж бодож байна. Ингээд Монгол улсын номын соёлын дээд сургуулийн төгсөж байгаа эрхэм азтай залуус оюутан түүнийг таахындээ энэ хороогийн хамгийн сайхан бүхнийг аз жаргал бүхнийг сургуулийнхаа нэрийн өмнөөс одоо хураасаа өргөж дэвшүүлье. Монгол бизнес сургуулийн үеийн шилдэг төгсөгч нар жирийн менежерс авахудаа ерөнхийлөгчийн туслах мөн бүрийн яригчид арга хэмжээ авдаг өнөө бүтэц хатж байна. Магадгүй та бүхэн бас ирээдүйн босын хурлын гишүүд мөн төрийн түшигцэх тийм мэдээлэл хатгах замаас байгаа гэж бид нар итгэж байна шүү. За баярлалаа.
бүхэн төгссөн учраас бас баярын хондыг бүгдээрээ босч байгаа тулгая гэж уриалж байна. За одоо оюутан цааш та төгсөх болохоор бүгдээ за бас хагаа авчих. Ингээд оюутны зөвлөлийн дарга учрал тэнэг тайсан өмчнөө ингээд хуучин оюутны зөвлөлийн асуултаа шийдвэрлэж өгөх. Чэйсийн өглөөгийн оюутны залуучуудаа зориулж зөвхөн юм байна. Оюутны зөвлөлийн Дөрвигийнхаа сонсож байна уу? За дөрвигийнхаа сонсож байна уу? Дөрвигийнхаа За тэгээ хамтдаа нөхөрсөн 4 жилдээ бүгдээрээ дуутай шуутай хамтдаа жаргалтай өнгөрөөжсэн байхаа. Энэ сайн өдрүүдийн өнөөдөр бүтээл өнөөдөр хамгийн сайн дурсамжтай мөч өнөөдөр байгаа гэдэгт би итгэлтэй байна. Хүн болгоо өнөөдөр амьдралынхаа хамгийн сайн мөч амьдралынхаа хамгийн алтан боломжийг авахаас сууж байгаа гэж найдаж байна. Хүн болгоо өнөөдөө хүрээсээ хүн болгоо өөрөөхөө Тимүрийг дэлгээд өссөн мөрөөдөр ба Тимүрээсээ гэж хүсэж байгаа юм шүү. За тэгээ бас манай энэ бөөдөөс та бүхэндээ зориулж нэг мэдчилгээ дэмжиж мэдчилгээ дэвшүүлээ гэсэн дээр агентгаа яаж Амтэрхий анхны онхыг дуулцаая. За тэр бүгд хамтдаа дуулцаа шүү. Эхлэе. Сэтгэл өндөр байна. Тэгээд нийт ангийнхандаа ажил амьдралын өндөр амжилтыг хүсье. За панда чи хичээн шүү заяа. Чи өрн жоохон хэцүү төгссөн шүү. Гэтэ манай энэ бол ерөөдөө зохион байгуулах чадвар сайтай. Үйл ажиллагааг бодит байдлаар гарах юм бол ерөөсөө алдахгүй залуу юм байгаамаа. Гэрчлээд одоо зохион байгуулалт яваад байгаа маш дадлага хийгээд энэ чаа. За тэгээд бас нийт багш нартай мэдээж 15 жилийн 15 дахь төгслийн зүгээс баярын мэндийг хүргэе.
та бүхний те ажил амьдралын гараанд биднийг хөтлж авчихсан энэ их юу үйлч басгүй хувь нэмрийн бид нар ачаар одоо ингээд өөрсдөө амьдралаа дагаа бие дагаад явах чинь. Тэгэхээр өөрөөр хэлбэл энд хамгийн том үнцэнтэй нэмийг оруулсан хүмүүс та нар юм шүү. Тэгэхээр яхахгүй өнөөдөр бидний биш та нарын бас баяр өдрөөр дийлмээр байна. За баярлалаа. За ингээд дараагийн бас оюутан болоод манай өнөөц хэсэг байгаа. Тэгээ өнөрөө болоод бас үнэхээр гайхамшигтай хүүхэн ээж бас байгаа. За ингээд өнөрөөгийн бас шинэ сэтгэлийн үгийг сонсъё. За ингээд бүх төгсөгчдөө багш нартаа маш их баярлалаа. 4 жилийн турш биднэрт бүх мэдээ зүйлээ зааж сургаж биднийг эдэдэн хөргөж амьдралын анхны алханд хөргөж өгч байгаад маш их баярлалаа. Тэгээд бүх төгсөж байгаа ангийнхаа болон сургуулийнхаа бүх хамт олон бүгдэнд нь цаашдынх нь ажилд амжилт хүсье. Бүгдээ ажлын байраар байртай болоорой гэж хүсье ярая. Югнэ байртай машинтай болгоорой гэсэн үг үү? За ингээд манай бүр багш маань одоо чин сэтгэлийн өглөөргийнхаа үгээ хэлэх байхаа бас нийт төгсөгчтэй. За баярлалаа хүүхдүүд. Та бүхэнд төгсөлтийн одоо халуун баярыг хүргье. Бид бүхэн бүгдээрээ адилхан яг төгсмөд очлоо шүү. Адилхан эдийн засагч нар боллоо. Тийм учраас цаашдаа бүгдээрээ агтгаая. Амнаараа илүү хурдтай би арай багуудаа хурдтайгаар ахнаа. Тэгээд та бүхэнд өшөө цаашаа ахаарай. Өшөө мэрэгдээ дээшлүүлээрэй. Дээр нь амьдрал парагч руу ороорой. Тэгээд багш нартаа туслаарай. Та бүхэнд баярлж байна. Баяр хүргье. За баярлалаа ингээд. За ингээд бас дөрвөн ангийнхандаа бас баярлалаа. Ингээд юу боллоо. Одоо чиний үг хэлчихээ одоо итрээ дээр. За ингээд дараагийнхаа анги руу орё. Бүгдээрээ явцгаая. За ингээд одоо бүгдээрээ одоо Монгол бизнестэй сургуулийн 4-ийн Б анги буюу маркетинг ангийнхантай хуудасч чинь энэ бол бас үнэхээр гайхамшигтай, үнэхээр гоё харагдаж байна. Ингээд оюутан залуучуудаас нь бас яриа авъя. За ингээд Монгол бизнестэй сургуулийн одоо 20 жилийн болж байна. Одоо тэгээд энэ бас баярын бас мэдлэгээ дэвшүүлнэ юм байна. Ноён гинэ хаттай одоо наран гаруй өшөөс одоо яриа авъя. За ингээд нийт Монгол бизнестэй сургуулийн үе үеийн төгсөгчдөө энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд одоо энэ жил Монгол бизнестэй сургуулийн 10 хэддэг төгс. За 20 жилийн ойн баяртай бас энэ үйл явдалд авцж байгаа онцлог болж байгаа юм байна. За ингээд бүх оюутнуудынхаа цаашдынх нь ажил амьдралд нь хамгийн сайхан бүхнийг хүсье өрөөё. За ингээд бас ангийн дарга намын эрдэн бас яриа өгч байна. Ангийн дарга бас 20 жилийн өмнө баярын мэндийг хүргээд анги хамт олондоо бас мэдлэгээ дэвшүүлвэл. Сайн мэцхан 4 ангийг 2010 оны төгсөж байгаа нийт төгсөгчтэй цаашдынхаа амьдралд нь хамгийн сайхан бүхнийг хүсье өрөөд ангийн багш наран гаруй багштаас цаашдынхаа амьдралд нь сайхан бүхнийг хүсье өрөөё. Бид чаднаа цаашдаа баярлалаа. За баярлалаа. Манай ангийн одоо хамгийн од сурлагтан одоо эгч бол одоо за шууд сэтгэлийн өглөөргийнхаа үгээ хэлнэ. За ямар ч байсан өнөөдөр бидний одоо насанд байж болохтой бас хамгийн аз жаргалтай мөчүүдийн нэг одоо болж өнгөрч байна. Тэгээд ямарсан бид нар бүгдээ ангаараа хамт сургуулаараа байгаад үнэхээр аз жаргалтай сайхан байна. Тэгээд ангийнхандаа хэлэхдээ бүгдээрээ сайхан аз жаргалтай ирээдүйд ихтэй алхаараа гэсэн юм байна да. За баярлалаа. Ингээ боломжтой гэж шууд чистэглийн бас үгийг нь хэлээ. Энэ бол бас үнэхээр гайхамшигтай үгийг хэлэх байхаа гэж би бодож байна. За баярлалаа. За тэгэхээр үнэхээр сэтгэл их хөдлөж байна. Бид нар ч одоо ингээл намар болгон оюутнаа хүлээж аваад хавар болгон тэднэрээ үдэл явуулдаг. 4 жил оюутнуудаагаа загнах үед нь загнаад сургах үед нь сургаал хүмүүжүүлээл төгсөхийн төлөө эрдэм намтай сайн мэрэгчлэн болохын төлөө бид нар үнэхээр цаг марыг одоо маш их зориулж явдаг. За тэгээд оюутнуудаа ажил амьдралд нь хамгийн сайхан бүхнийг хүсье өрөөё. Бүгдээрэнд нь баярын мэнд төргий, бүгдээрэнд нь хайртай шүү гэж хэлээ. За дараагийнхаа анги руу очие. Алуу. За манайхан бүгдөө бэлтгэлтэй байгаараа ингээд дараагийн бас ирж байгаа. Анги бол одоо Монгол бизнестэй сургуулийн одоо 4-р ангийн банк
эдийн багтны эдийн засгийн одоо нэгтлэн бодох бүртгэлийн анги байгаа. Ингээд Монгол бизнес дэд сургуулийн 20 жилийн бас бичлэгийг хийж байгаа. Тэгээ 20 жилийн яваагаар бас оюутнууд багш нар бас мэдлэгээ дэвшүүлнэ гэж бас хүсэж байна. Ингээд ангийн дараагаас нэгтлээ ангийн дарга учрал мөнх заяа юу. За мөнх заяа алуу микрофоноо дамжуулъя гүйлгээ. Гоё. За өнөөдөр 2010 оны бас ч юм уу 2010 оны 5 сарын 7 өдөр Монгол Бизнес Дэд сургуулийн өдрийн ангийн 15 дахь удаагийн төгсөлт болж байгаа. Эргээд Монгол Бизнес Дэд сургуулийн маань 20 жил болж байгаа учраас бүх оюутан сурагч багш нартай амжилт хүсээд ирээдүйн амьдралд нь хамгийн сайн сайхныг хүсье. Дөрөвдүгээр ангиас Заван төгсч ангийнхандаа болоо бусад дүлийг курсынхандаа ажлын өндөр амжилтыг хүсье өрөөё. Эргээд багштай уулзж байгаараа дүлээ өгнө шүү. Нэг үг хэлээдгөө. За баярлалаа та бүхний цаашдын амьдралд аз жаргал сайн сайхан бүхний хүсье өрөөё. За дараагийнхаа анги руу очиж шууд. Ёо. За найзуудаа баяр гайгүй юу, баяр тавлаг уу бас. Энэ бол одоо Монгол Бизнес Дэд сургуулийн 20 жилийн яа байгаа. Бид нар нэг 15 жилийн яагаар ирж ирсэн шүү дээ. Орж ирж ирсэн. Одоо бол 20 жилийн яагаа. Тэгээ 20 жилийн яагаар бол бас багш оюутнуудаас мэдлэгээ дэвшүүлнэ юм аа бас урьж байна. Тэгээд 4 ангийн дарга байна гараа өргөөрэй. Ангийн дарга. За ангийн дарга. За 20 жилийн яа бас мэдлэгээ дэвшүүлнэ оюутнуудыгаа төлөөлөөд ангийнхаа төлөөлөөд бас. За гойгон бас тийм бэ. За ингээд нийт ангийнхан болон нийт төгсөгч та бүхэндээ баярын мэндийг хүргэе. Манай угаасаа илүү мэдээж бүгд амжилтны өргөн тодорхой болсон шүү дээ. Тийм болохоор бүгдэнд нь наад зэрэг хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За тэгээд танай ангийн багш юм бэлээ энх хоёр багш лөө тийм энх хоёр багшаас одоо яриа авъя шин сэтгэлийн бас өглөөргийнхээ үгийг сонсъё гэж бас үсээ ингээд бас хоол идээд нэлээд завгүй ах шиг байна. За бүгд баярын мэнд хүргэе. Төгсөгч жил болгоны төгсөгчд хамгийн сайхан байдаг. Яагаад гэвэл Монголын боловсролд цоо шин нэг шинэ үе төрж гарч иж байгаа гэдэг утгаараа ингээд 164 мянган оюутны төлөөлөл тэр дундаасаа 164 мянган оюутныг мэдлэг чадвар бүхий юмараа мандаж хөшөөчилж чадсан Монголын оюутны дээд шагналыг одоо хүртэх гэж байгаа Монгол Бизнес Дэд сургуулийн нэг оюутан байна. Ингээд Монгол Бизнес Дэд сургуулийн Жамсран авахтай гаруй таныг тайзан дээр урьж байна. Монголын оюутан Оюутнууд асташаа бас хоол мөчөд энэхүү шагныг авах бол оюутнууд бол дээр үстэй шагнад Монголын оюутан. За энэ төгсөгч та бүхэн Монголын ингээд бөмбөрцөг гэх юу гэдэг нэгэн бүгд дээр очраад над шилтгэн та бүхэн минь юм шүү. Сайхан баярлалаа. За Монгол Бизнес Дэд сургуулийн 15 дахь удаагийн одоо хонхны өрийн төгсөлт болж байна. Энэхүү төгсөлтөн дээр бол бас үнэхээр гайхамшигтай болж байна. Ингээд захиралтай уулзцаая. За баярын мэнд хүргэе өгшөө. За баярлалаа. За ингээд бас 15 дахь удаагийн төгсөлт маань амжилттай болж байна. Та ингээд чин сэтгэлийн бас үгээ бас нийт төгсөгчтэй хандаж хэлвэл. За ингээд сургуулийнхаа нийт одоо төгсөж байгаа төгсөгчтэй энэ хорвоогийн хамгийн одоо сайн сайхан бүхнийг аз жаргал бүхнийг сургуулийнхаа захиргаа болоод хуваалцаа өргөн дэвшүүлье. За ингээд манай санхүү харилцан захирлуудын санхүү захиралтай уулзъя. За ингээд та бас баярын мэндийг дэвшүүл. За
бүх төгсөгчдөө баярын мэнд хүргэе. Та бүхэнд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Та нартай баярлалаа. Та нараараа бахархдаг ч юу? За зөндөө өгшөө бас баярын мэндчилгээ төшөөлөөрэй. За Монгол Вэзэн сургуулийнхаа 15 дахь төгсөгчид баярын мэнд хүргэе. Та бүхэнд аз жаргал эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Ажилдаа амжилт гаргаарай. За баярлалаа. За ингэ тоороо дээр энэ амжилттай сургуулиуд төгсөж байгаа нийт 4-р ангийнхандаа одоо сайхан баярлалаа. Тэгээд цаашдынхан ажил амьдралд нь сайн сайхныг хүсэн өрөөё. За нийт төгсөгчдөө бүгдээрэнд нь баяр хүргэе. Сургуулийнхаа нэр хүндийг өндөр төргөж яваарай гэж хэлье. За нийт төгсөгчдөө олон баяр хүргэе. Хуучинд орсон дурсагдаад их сайхан байна. Сэтгэл их өндөр. Бүгдэд нь ажлын амжилт хүсье. Нийт төгсөгчдөө баярын мэнд хүргэе. За ингээд нийт төгсөгчдөө эрүүл их аз жаргал сайн сайхан бүхнийг хүсээрэй. Та бүхэнд цаашдаа ажлын амжилт, амьдралын сайн сайхан бүхнийг хүсээрэй. За ингээ өнөөдөр төгсөж байгаа бүх төгсөгчдөө зориулаад бүгдээрэнд нь одоо ингээ бүгдээрээ их сургуулийг дүүрэглээ. Одоо ингээ амьдралын их сургуульд одоо African Science